За ингээд өнөөдөр Монгол эрдчлэгийн баярын өдөр. За одоо Монгол улсын үндсэн хуулийн заасан эрдчлэгийн албаах журам төргээ биелүүлсэн хүний хувьд Монголын Ардын армийн 105 дугаар анги, Монголын Ардын армийн 138 дугаар анги танкийн хоронд Чагсаалын борчиг байлтагчаас ахмад хүртэл алба байжсан хүний хувьд одоо зэвсэгт нэг дайч нөхдөдөө за Монголын одоо нийт эрчүүддээ монголчуудаа одоо дэлхийн хүн төрөлхтний түүхэнд хамгийн шилдэг зэрэг болох Монгол цэргийн баярын өдрийн мэндийг хүргье. За ингээ асуудал орё. Энэ чуулган маань хүний эрхийг дээдлсэн хүний эрхтээр анхаарлаа хандуулсан ийм чуулган болгоё. Энэ дээр яри хэлхий, хууль журмаар нэгтлэе гэсэн ийм зүйлийг одоо их хурлын дараа хэлсэн. Энийг бол одоо арчсан ном юм байна. Бүрэн дүрэн дэмжиж байна. За зандан шатар дараа тэр гişүүдийн үг хэлхийг хилүүлээ явж гээсэн зэрэг ха. Ингээд хилээ явж хахад бол энэ чуулган энэ эндэр дээр чим бүх зүйл хэвийн дагуу ингээд явчих гээд байна штэ. Тэрнээс одоо хүний эрхийг хааж байгаад ингээд хань буруу баха. За энэ үнэхээр одоо яагаад ийм юм хийгээд байгаа юм бэ? Нөхцөл байдал одоо ингээд өөрчлөгдөд хэд юм уу? 12 сард одоо тэр сонгуулийг хамтд нь хийн 6 сарын 9-нд ерөнхийлөгчийн сонгуул нөхөн сонгуул хоёрыг хамтд нь хийнэ гэдээ ингээд шийдвэр гарчсан. Тэр үедээ одоо мөнгө төгрөг хэмнэж байна. Нэг өдрийн өмнө ч гэсэн одоо сонгоо айрхан их хурлд одоо төлөөлттэй болох юм байна гэж барьж байсан. За гамбат гүшүүн 1 минут. Гэтэл одоо шал эсрэг юм яриад нөхцөл байдал өөрчлөгдсөн нөгөө талаас нь яриад ингэж байна. Ингэж болохгүй. Ингэж одоо ард түмнөр тоглоом доох уу? Ийм хийж болохгүй. За өмнө нь одоо сонгогдсон гишүүнч гэсэн ард түмний итгэлийг аваад энэ дэрд суучаад дараа нь бас л тэр албан тушаалд таалагдд юм уу? Ямар юм таалагдд юм? Дур зоргоороо болдно барна гэж явцдаг. Одоо та бүхэн энэ нөхөн сонгуулийг Монголын ардын нам бол одоо нэр төвшүүлэх ирэхгүй гэж бодож байна. Төвшүүлээд байх шаардлагач байхгүй. Бус намууд нь нэр төвшүүлээ явах хэрэгтэй. За өнөөдөр одоо тэр нөхөн сонгуулийг ерөөсөө 8-ны хэрэгсэл болгож хувирчихсан. Энэ одоо хэн ч нууц биш байж тээ. Хэвлэл мэдээлэл дээр бичээд байна. Монгол ардын нам, Монгол ардын хувьсгалт нам хоёр бол одоо энэ дээр 8 альцж байна гэсэн зүйл бичигдэж байна. Ингиж одоо Монголын төрийг дартагт нь